Алх холын байлдаанд зөвхөн эрд зэргүүд тулалдаагүй. Эмэгтэйчүүд тэр дүнд охид фронтыг зорьсон баатарлаг түүхийг Дорнод аймгийн Баяндүн сумын 16 бүрээд охин бичсэн юм. 14-өөс 16 настай алх холын тулаанд оролцохоор зорьсон охтоос өдгөө цоргаанц нь инх тунх амьдарч байна. Цаг үр хөтөлбөр түүхийн амьд гэрч болсон 95 настай Цэрэнгийн Чимэд Цэрэн болон Баяндүнгийн охтын түүхийг үзүүлэхээр бэлтгэлээ. Түүх ингэж эхэлжээ. 1939 оны 5 дугаар сар, Дорнод аймгийн Баяндун сумын баг сургууль. Бүгд найрамдах Монгол ард улсын Дорнод хилээр Японы эзлэн түрэмгийлэгчид зарлаагүй дайн өдөөсөн тухай мэдээлэл хийжээ. Нэрээ хийснээр дараа одоо би нэг санал байна. Болох уу даргаа гэсэн. Болгоо яг хэл хэл. Гэ тэр дайн болж байгаагаа зүртэч нь бид нар очиж болохгүй юм уу? Би өөрөө явъя. Би тэр газар ч очоод юу хий гэсэн юм бэ? Бүгдийг хийж чадна гэдэг тийм санал өгсөн. Тэгээд нөхдөө өөрөө алсан. Бүгдөө явъя. Аймгаас мэдээ ирсэн босож за эднэрийг авъя гэсэн одоо хөрөлдөөнд хүрсэн. Тэгээд 5 сарын сүүлээр мордсон гэдэг юм. 5 сарын сүүлээр за сумын төвөөс бол 16 морьтой, хазар морьтой бас одоо мордсон байдаг. Анх 22 охин фронтыг зэрэг санал өгснөөс 16-д нь зөвшөөрөл ирсэн байна. Охид 7 өртөө газрыг морь болон хөсөг тэргээр туулж Баяндүн буюу одоогийн аймгийн төвд иржээ. Тэднээс 2 охин сувилагч улсны нэг нь Чимэд Цэрэн байлаа. Одогноо гэдэг хүн биднийг ажилд хуваарьсан. Би бол сувилагчор ажилласан. Нөгөө нөхдөд одоо энэ дүүсэн цагаан хэрэглүүгаа одоо галтгоон тогооч ийм ажилууд нь хуваарьлаж ажилласнаа. Цэргийн эмнэлэг тэр тунд ажиллахаар болсон. Тэнд одоо дайны талбараас ирж байгаа шархтан цэргүүдийг асардаг, хоол ундыг нэдүүлдэг, тэр одоо цус нүүж болсон одоо материалуудыг, хувцснуудыг угаадаг, бүр цэргийн шинэл угаагаал гар нь халзраад л одоо холгоод л улаан нялга болчоод бүр яаж чадахгүй юм гэсэн хэрнэл одоо яах чаргагүй л угаадаг л байсан гэж бүр ярьдаг да. Дайны фронтын шугамаас шархатсан зэргүүдэн олж хээрийн эмнэлэг түрхэхийн тулд олон бэрхшээлийг туулж явлаа. Харанхуй шүн дарийн утаанд төөрч дайсны нуувчинд орчход амирсан гарч байжээ. Тэр дарийн утаан дотор тэр түнэр харанхуй дундуур голцоо шүнийн цагт юу авдаг байсан гэж байгаа цэргийн эмнэлэгтэйгээ явж шархатан олж ирдэг. Тэгээд Японы Окобро ороод нэг харсан чинь лондоо хувцстай улсууд ондоо юмтэй дуурад байсан гин. Тэгээ бүр сандраад л одоо буцаал зүгтаагаал ястаа эгэ буудуулж алуулахын наах нь гарч ирсэн гэсэн. Авчир нь шүү дээ. Нуувчнаас шархтнууд. Тэгнэ тэр чинь харанхуй сүний юм уу, өвөр зөөрөөр юм уу? Нуувчнаас шархтнууд авчир олж авчир. Тэр үед бол машин тэр гэх юм багтаа. Центр тэр гэдэг очиж авчирдаг байсан. Тесрэх бөмбөг галт суманд хөл гараа нүдэ алдсан эрчүүд цусан дунд ажиллаж байсан хүнд өдрүүд өнөөдөрч нүдэнд харагдаж аимшигт түүх давтагдах ёсгүйг сануулдаг гэж Чимэцрэн ярилаа. Төвөлдөгч байхдаа үед нь чархснууд байж чархсруйг угаан нь үдэ удаагийн нарийн нэгэн ихэд ажил хэнэлдэ. Манай чархтнууд бол зуны халуун болохоор одоо тийм ухаантай хүн ч багдаа. Тэр хадуу, нарны хадуу, шархын хадуу. Одоо бүр ерөөс тэсхийн аргагүй ялсаар байгаал, хашгирсаар байгаал, одоо нүд аньх нь байна. Зарим нь зуураа тавихгүй ноцолдон, зарим нь босоод одоо тэнээд ингээд одоо галзуураад явна. Тэрийгээ авцарж дарж одоо чэжээр нь хөлөөр нь дарж ордуун уйд юм байна л да.
тэгж ойх жишээтэй. Бөмбөгнөө чархтай олцоод бол ер нь гэсэн. Хүн болохгүй л дээ. Цайндад 2-3 хоног дөрөнгө хонг орж өрхөрж байгаа явчна л дээ. Тэр үед амьсгтай өрөвдөлтэй хани жилээ дууд юм уу? Хүнүүдийн нэрийг дуудж байгаа тэгээд яваад хэсэг юм байна. Яг л чимцэрин шиг хатан ам бүлээн цуса хайрлаагүй эх оронч охид хөвгүүдийн зориг зүрхэн дээр тусгаар тогтнол оршдог. Баян дунгийн 16 охин шиг эр зоригтай баатарлаг бүсгүйчүүд халх голын арын фронт зогсож шархатсан цэргүүдийг эмнэж цагаан хэрэглэл угааж үүрээр шархтан зөөгөөгүй бол өнөөгийн бидний эрхчлөө үрд үгүйч байж болох байсан. Эх орон тусгаар тогтнолоо хамгаалж ирсэн зоригт охид хөвгүүдийн түүхэн гавьяаг үеийн үед дурсаар байх болно.